Мэдээ эхэлж байна. Байгаа зүйлдээ сэтгэл хангалуун байж түүнийг хайрлан арчилж тордвоос ямар үнэ цэнтэй зүйл болдгийг өөрийнхөө амьдралаар гэрчилж яваа нэгэн залуугийн тухай гэрэлтэй медиа мэдээллийн хөтөлбөр онцолж байгаа юм аа. Түүнийг Тэгчбаярын Банзрагч гэдэг бөгөөд Эрдэнэт үйлдвэр давт тээврийн байгууллагын жолооч. Тэрээр Эрдэнэт хотод хоёр өрөө байранд амьдардаг байсан ч хоёр өрөө байраа зарж хашаа байшинд амьдрах болсон юм байна. Чухам яагаад ийм шийдвэр гаргаж яаж амьдарч байгаа талаар Эрдэнэт хотоос гэрэлтэй мэдээний сэтгүүлч Сонд-Эрдэнэ мэдээ бэлтгэнэ. Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Гэрэлтэй мэдээ мэдээллийн хөтөлбөрийн сурвалжлагч Сувд Эрдэнэ, зураглаач Уянгаа нар Эрдэнэт хотын шинэ тосгоноос та бүхэнтэйгээ мэндчилж байна. Бид өнөөдөр эндээс та бүхэндээ ямар гэрэлтэй мэдээ хүргэх вэ гэхээр Эрдэнэт хотдоо олон нийтдээ за гоё хашаатай айл хэмээн алдаршсан Банзрагч хэмээх айлын зочлох байгаа. Ингээд бидэнтэй хамт байгаарай. Эрдэнэт хотдоо гоё хашаатай ах хэмээн танигдсан энэ залууг Тэгш Баярын Банзрагч гэдэг. Хүн бүхэн л байртай болох юмсан хэмээн мөрөөдөж зүтгэж байгаа энэ цагт хоёр өрөө байраа зарж хашаа байшинд амьдрах болсон онцгой нэгэн. Хашаа байшинд ч гэсэн бүх зүйлийг нь шийдээд тав тухтай амьдарч болно. Зарим хүмүүс гэр хороололд амьдардаг гээд дорд үзэх хандлага гаргах гээд байдаг. Харин ч хашаа байшинд амьдрах олон давуу талтай гэдгийг өөрийнхөө амьдралаар харуулахыг зорж байна хэмээн тэрээр яриагаа эхэллээ. За энд бол одоо ерөөсөө би бол өмнө нь ерөөсөө ийм айл харж байгаагүй. Тэгээ маш их шинэ содон бас их сайхан байна л даа. Тэгээд таны тохижилтынхаа талаар бас танилцуулаач те. Яг ямар ямар тохижолт хийсэн бэ? За мэдээж энэ хашааныхаа гадна талыг тохижуулахаар мэдээж заавал бас дотор талыг бас нэг сайхан байхаар бодолцож бас хийсэн л дээ. Тэгэл яаж хийх үү, яаж төлөвлөх үү, ямар байвал ер нь зүгээр үү. Тэгэл дан ингээл шороон замаар байгаад ах уу, яах уу гэдгийг нэлээд шийдэлцээ. Тэгэл өөрөө бодож энэ зураг төслөө өөрөө гаргаал. Тэгэл ийм байвал зүгээр юм байна гэж бодоол. Тэгэл ер нь л дотор талынхаа тохижуултыг хүртэл явган хүний хайс, нэг жижигхэн гүүр, тэгээ энэ машины зам мэдээж хаалгаар орж ирээд шууд зүлгэн дээгүүр машин яваад байлгүй ингээл энэ замаа хүртэл машинаа яаж оруулах уу, яаж тавих уу гэдгийг бодолцож ингээл ер нь бүхий л юмыг цэвэр цэмцгэр талаас нь л их бодолцож ирсэн. Мэдээж гэр хороололд ч гэсэн би цэвэрхэн амьдарч болох боломжтой маа гэдгийг л хүмүүст харуулъя гэж бол бас л муу ялгаагүй нөгөө нэг хээ угалзаа оруулаад тэгэл хийсэн. Тэгээд яг вэ тэгээд өөрийнхөө боломж бололцоогоор л энэ хашаагаа ингэж тохижуулсан. Тэгээд ямар ч байсан эндээсээ мэдээж сэтгэл ханамж бол мэдээж 100%, ажил тарж ирлээ, гэртээ орж ирлээ. Үнэхээр сайхан ажлынхаа стрессийг өнөөдөртөө сайхан тайлчихсан. Маргааш ажилдаа тийм ямар ч стрессгүйгээр очиж ажил хийнэ гэдэг чинь мэдээж ажлын бүтээмж бол 100% байх нь бол ойлгомжтой. Тэгэл буцаал гэртээ ирэхэд бас л сайхан орчин намайг хүлээж авна. Тийм учраас ер нь голдуу би бол гадуур дотор яваад байдаг. Ер нь гэр лүүгээ л маш их яарч гэртээ ирдэг те. Тийм, гэртээ ямар энэ хүн ажил дээр бас яг тийм байдаг гэнэ. Гэртээ ийм одоо юу гэдгийг цэвэр цэмцгэр, за дээрэс нь бас ийм чин шударгаар байна шүү дээ. Одоо чинь имийг ингээ эмх цэгцтэй те. Бүр ингээ нэг хадаасыг ч гэсэн ингээд ингээ чин сэтгэлээсээ зоож байгаа. А тэр талаасаа бас яг ажил дээр ч гэсэн бас яг тийм байгаа хэ те. Тэр таны энэ хүмүүжлийг бас одоо бодож ин л да. Аав ээж тань бас танд яг ийм зааж сургаж ийм эмх цэгцтэй нямбай байхыг их зааж байсан. Ер нь би Өвөрхангай аймгийн Харын сумын харьяат айлын ууган банди байгаа. Би доорн 6 эрхтэй дүүтэй, дээрээ нэг эгчтэй. Миний ээж чинь 7 банди гаргасан мундаг ээж ижий. Тэгээ миний аав болохоор Өвөрхангай Харын гурилын үйлдвэрт ерөнхий нягтланы орж 30 жил хийсэн хүн байсан. Аав маань өнгөрсөн. Одоо би ээжтэйгээ хамт байдаг. Тэр нь айлын том банди гэдэг утгаараа ер нь багасаа л дүү нараа өсгөж хүмүүжүүлэх, гэр орны ажил хийх, гадна дотнох ажил хийх бүхий л ажлыг өөрөө нугалдаг байсан. Дээр нь миний аав ээж нар намайг өдий зэрэгтэй ингэж дээд сургууль би төгсөөгүй ч гэсэн би ийм их мундаг хүмүүжлийг ээж аавараас олж авсандаа ээж аав хоёртоо туйл их баярлж явдаг. Яг хоо тий. Одоо ээж тань тэгээд энэ юуг хараад одоо тогтчлтыг хараад бас өөр их сайхан л идэх та тий энд амар тайван тэгэл их гоё байдаг. Өөт миний ээж одоо надтай хамт байдгийн тэгээд сэтгэл амар сайхан надтай хоёул сайхан эвтэй сайхан байд юм уу. Тэгээд ээжтэйгээ өдий нас хүртлээ ингээ хамт амьдраа явж байгаадаа бас туйл их баярлж ээждээ маш их хайртай байдаг. Тэгэл орой ирэхэд багын л миний халуун цайг өмнө тавьдаг хэвээрээ л миний ээж өнөөдөр ч гэсэн миний цай хоолыг хийгээл бэлдээл ингээ явсад бас туйл их баярлж явдаг. Таны одоо энэ хашааны тогшилт одоо таны гэр бүлийнхэнд бас сайхнаар нөлөөлөхөөс гадна бас энэ ойр тойрны энэ залуучууд, хүүхдүүд, хөршүүдэд бас их сайхнаар нөлөөлдөг юм шиг санагдав. Ер нь тэгэл ойр тойрныхан гэлтгүү одоо тэгэл одоо үед чинь нөгөө сошиал ертөнц гэдэг юм их дэлгэрсэн учраас ер нь л энэ тэндгүй хүмүүс ер нь их л утасдана асуун, зөвлөгөө авна, бүр ирж хийгээд өгөөч л гэн тэгэл зөндөө их юм байдаг л да. Тэгэл ер нь хүмүүс их асууж гэнэ гэдэг чинь хүмүүс бас өөр энерги, өөр потенциалтай болцсон байна гэсэн ойлголт бас болж явдаг шүү дээ. Одоо орчноо солиод те ингээ тгий гэсэн хүсэл мөрөөдөл тэр хүний дотор бас байна гэсэн. Аа, мэдээж ийм орчныг мөрөөдөж байгаа улс одоо ер нь тэгээд надтай хамт ажиллаж байгаа залуучууд ч гэсэн ганц нэгэн ч гэсэн одоо бас ингээл ийм ингэж болдгийм байх гэдгийг мэдсэн учраас эхнээсээ хашаа байшаа аваад эхэлсэн залуучууд байгаа над дотор. Одоо ерөөсөө би зээлээр 0.8% ипотекийн зээл хамрагдахгүй юм байна. Ер нь ингэх юм байна гэдэг хүмүүс ингээд нэг дохио өгчөнгүүт ингээ хүмүүс мэдчихдэг юм байна л да. Ер нь ингэж болох юм байна шүү дээ. Ер нь заавал ингээл хашаа байшин гэхээр нэг юм гэр байдаг ёстой гэж бодох ойлголт одоо хүмүүс бас харьцангуй болцоо. Хашаан дотор ингэж амьдардгийг хүмүүс мэддэг болцсон. Тэгээд ер нь бас ганц нэг улсууд бий. Жолооч мэргэжилтэй ч багаасаа гарын ур дүүтэй зураг зурах сонирхолтой байсан учир өөрийнхөө хашаа болон хашаан доторх тогшилтыг маш нямбай уран хийцтэй хийсэн гэнэ. Тэрээр нэг ширхэг хадаас бүрийг ч төлөвлөж бодож хийсэн. Гэнэт л нэг өдөр энэ бүх зүйлээ хийгээгүй. Бага багаар цуглуулж маш их хичээл зүтгэл гаргасны эцэст ийм тав тухтай орчин бүрдүүлсэн гэж байсан юм а. Хүмүүс одооны хүмүүс ч ер нь тэгээд хийх нь биш, ярих нь аягүй их болцсон юм шиг санагдсан шүү дээ. Миний хувьд л хүмүүс гадуур ингээл бүх хүмүүс л юм яриад идэг, яриад идэг. Тэгэл энэ гэр хорооллын талаар бол байнгын л яриастай байдаг. Гэр хороолол шийдэгдсэн асуудал өнөөдөр байхгүй хэвээрээ л бүх айл яг янзандаа хэвэндээ л байдаг. Тэр болгоныг би бас нэг жижигхэн ч гэсэн өөрчлөе. Чи Монгол хүний хувьд бас эх орондоо нэг багахан ч гэсэн хувь нэмрээ оруулах гэсэн багахан ч гэсэн юмыг нэг хүмүүс мэдэрчээсэн. Мэдээж энэ хашаа гэр хорооллоос л Монголын амьдрал угаасаа их бүх юмны амьдрал эхэлж байгаа учраас гэр хорооллын нэг иймэрхүү маягийн чи энээс бүр гоё болгож болно шүү дээ. Тэр боломж нь бол тийм учраас хүмүүс нэг жоохон ч гэсэн мэдээсээ мэдрээсээ сайхан амьдрах хийсэн, сайн явцгаах хийсэн тэ бид нар юугаар дутаж болохгүй. Бид нар ийм сайхан оронд төрсөн, ийм сайхан баялагтай, ийм сайхан оронд төрчөөд бид нар ингэж амьдарч болохгүй гэдгийг бас би дотроо бодож явдаг. Тийм учраас тэгээд хоёрдугаарт нь гэж хэлэхэд ийм сайхан орон заяатсан, ийм агуу бид нар оюуны потенциалтай мундаг хүмүүс учраас хүний нутгийн диваажин гайхахаас те өөрсдөө диваажингаа бий болгоод амьдрахад бүрэн боломжтой гэдгийг би угаасаа ухамсарлаж явдаг л да. Тэднийх гэр хороололд амьдардаг ч гал төлдөггүй. Халаалт болон цэвэр бохируулсаа байрны айлууд шиг шийдэж өгчээ. Хэдийгээр барилгын мэргэжил эзэмшиж сургуулийг нь төгсөөгүй ч сэтгэл зүтгэл байхад бүх юм болдог юм даа хэмээн жаргалтай инээх түүний ярианаас ариун цагаан хөдөлмөрийн үр шимийг харж болохоор. Дотор тогшилтоо бас яг та яаж бас их онцлог сонин одоо гэгээлэг бас их тийм интерьер оруулж гисэн. Тэр нь хүн ер нь байгаа орчинд бол эрүүл чийрэг, сайхан тохилог тав тухтай амьдрах ёстой. Энийг бодолцоод энэ байшингаа барихдаа хүртэл бас л орон сууцнд хүн яаж амьдрах вэ, тэр хэв маягийг оруулахыг бас нэлээд чармайж ажилласан л да. Тэгээд мэдээж орон сууцнд байхтай адилхан болохоор гал төлөхгүй байх хэрэгтэй. Тэ өөрийнхөө тав тухыг хангаад мэдээж одоо үед чинь энэ эко орчин бүрдүүлнэ гэж ярьдаг болсон тий. Тийм учраас бас ялгаагүй л орон сууцнд хүн яаж амьдрах вэ тийм байх бодолтойгоор энийг бүгдийг зохицуулж хийсэн. Тэгээд угаасаа энд бол мэдээж цахилгааны хэмнэлттэй цахилгаан хаалга тавьж байшингаа хаалгадаг болгосон. Аа мэдээж жорлон байна болон бохирынхоо шугам бас шийдэж өгч гадна тал руугаа гаргаж яг л орон сууцнд амьдрахтай адилхан тогтчулж өгсөн. Тэгээд энэ манай байшин чинь 66 м квадраттай. Тэгээ нэг жижиг өрөөтэй, гал тогоотой, том өрөөтэй, жорлон ваннтай. Ипотекийн зээлэнд хамрагдсан хүн мэдээж 10 хэдэн 5 жил, 20 жил мэдээж банкнаас хүүгийн хүү төлж амьдарна. Бас мэдээж өрхийн орлого эдийн засгийн бага орлоготой хүмүүс л мэдээж хүнд тусна. А ийм 66 м квадратаас бага байсан ч бол ийм орчин бүрдүүлээд амьдрахад бол орон сууцнаас нэг дутаадах юм бол байхгүй. Тэгэж бодно. Тэгээ залуучуудад хэлэхэд ер нь хүн заавал тийм эдийн засгийн дарамтанд амьдрахаас гадна те өөрийн гэсэн орчноо сайхан бүрдүүлж амьдрах юм бол боломж бололцоо бол Монголд бол нээлттэй байгаа л гэж бодож байна шүү дээ. Банзрагчийн хоёр хүүхэдтэй. Хүүхдүүд нь том болоод эрдэм номын мөр хөөжээ. Харин эхнэр нь 6 жилийн өмнө өвчний улмаас өөд болсноос хойш тэрээр ээжтэйгээ хамт амьдарч байгаа. Түүний ээж лам суранхуй, хөдөлмөрч хичээнгүй хүүгээрээ маш их бахархдаг байна. Үр хүүхдүүдээ хүн гэчнээн сайн сайхан энд эрүүл энх л явж байвал хүний эх хүний сэтгэл хамгийн жаргалтай, хамгийн сайхан байдаг. Тэгээ би хүүгээ одоо ийм сайхан явж байхад нь их бахархаж, их баярлж явдаг юм аа. Миний хүү хөдөлмөрч, хичээнгүй ажилсаг хоёр хүүхдийнхаа төлөө их хөдөлмөрлөж гадна их баярлж явдаг. Банзрагч гэр бүлийнхнийхээ төдийгүй хөрш айлуудынхаа хүндлэл талархлыг хүлээсэн нэгэн. Гэр хорооллын хүүхдүүдэд тоглох чөлөөт цагаа боловсон өнгөрүүлэх газар маш ховор байдаг. Харин эндхийн хүүхдүүд эдний сагсны талбай дээр ирж тоглох дуртай болжээ. Энд ирээд болохоор нөгөө одоо зарим үед нь шийд тоглох газар олдохгүй болохоор энд ирээд аймаар сайн тоглож чаддаг. Арай удаанаар тоглож чаддаг. Энэ ирэхээр. Тэгээ хамаагүй хамгаалал сайтай орчин. Хамаагүй сайн. Гоё. Цэвэрхэн тоглох орчин тоглодог байхгүй. Энэ ирэхээр арай гоё. Ер нь одоо та нар яг ийм одоо газар байхгүй байсан бол тэгээ энэ ах нь ингэж туслаагүй байсан бол ер нь хаана тоглох? Бид нар одоо тэр гудамжинд байгаа сагсны талбайд тоглох байх та. Тэгээ энэ ах байгаагүй байсан бол тэгээд тэр уур сагсны талбай тэгэл тоглож л байсан. Тэр шороон дотор тоглох байсан. Банзрагч гуайн хашааны тохижолтод машины зогсоол, сагсан бөмбөгийн талбай, бас цэцэг, бут, ногоон төвөл, есөн төрлийн жимсний мод байгаа. Мөн явган хүний зам нохойн байр гээд маш их юм бий. Мөн цаашид тэрээр дөрвөн хантай сэлбэртэй гэр, усан байсайн хүлэмж гээд нэмэлт тохижуулалт хийхээр төлөвлөж байгаа. Үүгээр ч зогсохгүй Эрдэнэт хотдоо цэцэрлэгт хүрээлэн байгуулахаар зорж удирдлагууддаа хүсэлт гаргасан байна. Газрыг нь шийдээд өгчихвөл бүх зүйлийг нь би өөрөө хийнэ хэмээн тэрээр ярьж байсан юм а. Ийнхүү 91 жолооч залуу бүтээлч хөдөлмөрч нямбай байж байгаа газраа байгаа зүйлээ хэрхэн ардчилан тордож үүдэн татаж болдгийг өөрийнхөө амьдралаар харуулж явна. Бурхан хөдөлмөрч хүний гарыг ерөөдөг билээ. За, ингээд гэрэлтэй мэдээ мэдээллийн хөтөлбөрийн сурвалжлах баг Эрдэнэт хотоос та бүхэндээ мэдээллээ. За, Эрдэнэт хотын шинэ тосгонд амьдардаг Банзрагч хэмээх айлд зочлоод одоо маш өндөр сэтгэлдээ буцаж байна. Манай мэдээллийн хөтөлбөрийг үзсэн үзэгчид ч гэсэн бас яг энэ хүнээс, энэ айлаас маш сайн үлгэр дуурайл аваад үнэхээр одоо байгаа орчноо, байгаа газраа хашаа байшингаа ингэж сайхан тохижуулж болох юм аа гэсэн тийм сайхан итгэлийг авсан байх гэж найдаж байна. Ингээд баяртай үзэгчид ээ дараагийн дугаараар уулзъя.